Яа, аав гадаа бүр боож босцоо царай. Өө, аав. За, гадаа байж. Яач юм бэ? Яач? Одоо гараа. Ош та хоёр дуулгах их сонин байна. Яа яа яа. Яа, өвдмөр гатглаа бороо орхон даа. Яа яа яа. Юу бороо одоо бүр цас ороод ах чинь. За, яах вэ, яах вэ? Хош дуулгах сонинтой хош. Энэ хажуу айлд нэг айхтар юм үздэг хүү иржээ. Энэ хажуу талын орцонд. Аа, тэрний тэр оочер гэж. За, тэрэнд нь очиод үзүүллээ. Та одоо ингээд мэддэг чаддаг ч мэдээчгүй янз бүрийн хүмүүст юм үзүүлээд сэтгэл санаагаа зовоогоод явах юм. Наадахаа одоо бүр боль аа. Хэн таныг үзүүлээд гэсэн юм бэ? Сүрээ хөө яа ингэж вэ? Ач маань бас өвдөж хавдаад байгаа шүү дээ. Тэгэхээр яа яа нуруу руу гатгах чинь ёо эрт намар болох юм да. Яа яа яа. Яа яа. Намар болчоод байна штэ аава. За хойш тэгээд ингэсэн хойш. Тэгсэн чинь ингэж байна үзлээ. Тэгсэн чинь шоо хаях юм. Шоо нь бүр улайгаад ирлээ. Яана. Тэгнэ тэгнэ. Манай энэ хүүг үзүүлээд өөдсөн юм та ерөөсөө олж сонсохгүй аа? Ээ. Айгуу бол энэ миний хүүхэд биш дээ. Хой. Зүгээр байгаарай чи зүгээр. Тэгсэн чинь хойш муу юмн дээр шоо нь харалдаг юм байна. Сайн юмн дээр улайдаг юм байна. Ээ, ашгүй. Тэгснээ тэгж байж шүү. Танай энэ ач чинь хүү чинь ирээдүйн төрийн гурван өндөрлөгийн нэг нь болно гэж бай. Юу? Тэгж хэлсэн. Одоо миний хүүг үү? Миний хүүг болж гин зүгээр. Яа, Яг аль нь болно гэж байна хаагүй. Аа яа. За байж одоо ерөнхийлөгч нь болно гэх маягийн юм хэлсэн шүү. Ирээдүйн ерөнхийлөгч манай гэрт хүмүүжиж байна. Хэлээд юу хүү хэлээд юу. Ямар азтай юм бэ? За тэгэхээр ингэ. Ээ, одоо би бүр баярлаад бүр. Тэр чинь тэгж бай. Одоо бүр нухацтай хэлж байна. Далай багч нэг жаахан байхдаа тодорсоо. Танай хүү багадаа тодорч байна. Нэг аятайхан орчинд зөв хүмүүжүүлээрэй гэж байна. Үгүй нээрээ тийм шиг хөөе. Далай багш чинь одоо аль 4 настай байхад нь тодруулаад тэр чигт нь тэгээд одоо бурхны ном шоголтой ном судар хонх дамартай харьцуулаад одоо хар сарын шашны тэргүүн болчих явж байна. Хэлээж хүү. Тэгэхээр миний хүүд бас тийм юм байж болох нэ. Болно болно болно. Одоо бүр нэг бас нээрээ одоо бодоод байхад янз бүрийн шинж тэмдэг бас илрээд байгаа шүү яа. Хэлээд юу хүү хэлээд юу хүү. Ихтэй зурагтаар тэр ерөнхийлөгч үг хэлж байсан чинь хараад миний малгай миний малгай гээд уйлаад байлаа. Би яг Би харсан уйлаа. Наадмаар наадмаар аа. Өө тэр чинь нөгөө зурагтын хараад малгай нь орчоод авч чадахгүй л уйлаад байсан шүү дээ. Би яаж мэдэхгүй бай. Аа нэг жоохон юм шиг сенсацтаад ярих юм а та ер нь одоо. Хойш тэгээд хөө ингэсэ. За. Одоо цаадах чинь удахгүй айгүй бол хүн амьтан ирээд юм асууж одоо тодруулж магадгүй гэж байна. Тэгэхээр яста яг үнэ. Би бүр одооноос харин бүр харьцаад байгаа шүү хүүхэдтэйгээ. За энэ хар засгийн газрын урд байна. Улсын их хурл хуралдаж байна энэ тэр гээд аа. Зөв. Хөөе бас тэгж их нарийн хэлээд байвал цаадах чинь дургүй. Дундууцна. Бичээд хэрэггүй. Тоглоом шоглоомоор л ойлгуулчих хэрэгтэй. Надад нэг мэргэн арга байна шүү хоо. Энэ миний аавыг яа. За яа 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 энэ мөрөнд яасан чанга хурд мөр гаргачваа та нар. За хурдлаа. Ямар азтай юм бэ хөгшөө? Ой сөрөлт энэ ч нэг болчих шүү миний Магадгүй магадгүй. Би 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 энэ хараачтай байж байгааг. За. Хараа. Энэ байгаа гинэ. Ингээд царай зүсийг хараад байхаар нээрээ одоо манай нөгөө түрүүчийн ерөнхийлөгчтэй ч их адилхан юм шиг аа. Яа миний мөнхөө. Миний хөө өнөөдрөөс эхэлж их сайхан тоглоом тоглоно. Тэгэл ямар тоглоом? Ийм тоглоом. Аавыгаа өнөөдрөөс эхэлж аав гэхгүй. Нэрээ нь ч хэлэхгүй. Ерөнхийлөгч гэ аавыгаа. Ээжигээ ерөнхий сайд гэ. А өвөөгөө Батлан хамгаалахын яамны сайд гэнэ үү? Хууль зүйн дотоод хэргийн яамны сайд гэнэ үү? Зүгээр дураараа ал бол мэдэв үү? Миний хүү өөрөө ард түмэн. За тэгэхээр хамгийн мундаг нь хэн бэ? Бид гурваас хамгийн мундаг нь Ерөнхийлөгч. Ээ сайн. Дараагийн мундаг. Ерөнхий сайд. За дараагийн мундаг. Дотоод хэргийн сайд. Ийм мундаг шүү, ийм мундаг. Миний хөө. Аава хой. Ингээд таныг шууд одоо ерөнхийлөгч гээе гэдгсэн чинь нэг л өөр гоё болоод байна шүү яа. Хүүхдийн хажуудал тэгж бай хэдүүлээ. Үгүй аав аав. Ерөөсөө юу яалтай ерөнхийлөгч. Аавыг хоёулаа ерөөсөө Америк руу элчин сайдаар томилоод явуулчих. За яа, худлаа худлаа надад чи асрамжинд явуулгаа хэлж байгаа хгүй юм. Маяглацгаагаад байгаараа та нар зүгээр. За явъя. За хой хой за Миний хөө гадаа байж байгаарай хой. Хой. Одоо ингээ явна шүү. Юу яах юм уу? Ачаагаа яах юм бэ? Чиний тэр мүү эвдэрхийд очих юм уу? Эсвэл такси бариад нэг мөс явах юм уу? Нээрээ. Хууль зүйн дотоод яамны сайдаа. А, Миний энэ форцотны баруун хойдлын дугуй хагарчаад байна л да. Тэрийг янзалчаад би 2 хоногийн араас дараа. Та нарын дутуу хөтөө юм чинь аваад нисээд очъё. Аа яа, машина болтлоо та. За яв яв. Одооноос ингэж ярьж хэвшин шүү ааваа. Тийм ээ. Оо, юу хууль зүйн дотоод хэргийн яамын сайд. Аа, юу гэв? Надад нэг санал байна. За. Яг гоо би зүгээр улс эх орныхоо хөгжлийн төлөө хэлж байгаа юм шүү. За. Тий, ер нь ерөнхийлөгчийг цуг аваад явбал яасан юм бэ? Хөөй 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 хөөй. Аа. Улс эх орноо эзгүй хаяад л одоо ингээд төрийн хамаг томчууд нь ингээд гадаад дотоод руу айлчилсаар явж болох уу? Үгүй ядаж энэ чинь одоо ерөнхийлөгч нь улс эх орондоо үлдэнэ үсттэй. Үгүй би зүгээр ингэж бодоод байхгүй юу, айгаад байхгүй юу сайдаа. За. Яг хуу ингээд ерөнхий сайдыг эзгийн ховгоор ерөнхийлөгч сүүдрийн засгийн газар байгуулаад явчих байл гэж айж байхгүй юу? Сүүдрийн засгийн газар гэдэг чинь одоо юу гэсэн үг вэ? Тэгээ яах вэ ааваа энэ чинь ингээд хүүхэн шуухантай орооцолдоод яваад байгаа шүү дээ. Тийм юм яалаа гэж байдаг юм бэ? За яв яв. Хүүхдийн ааваа. Хүүхдийн хажуу тэгэж За сайхан зугаалаад ирнэ шүү ааваа хөөй. Хөөй хөөй хөөй. Чи надаа ямар ч тийм бодол санаа байхгүй аа? Үгүй яах Чи наадахаа бүр хай. Тийм үү. Үгүй би бас айгаад байхгүй юу? Ерөнхий сайд байж байгаа л огцорчихвол яана гэж санаа зовоод байхгүй юу? Йоо, ерөнхий сайд аа. Аа. Улс төрд нэг ийм үг байдаг штэ. За. Сайдыг суудлаас нь огцруулах нь муу. Өө зүйтэй яг үнэн. Гэхдээ муу сайдыг удаан байлгах нь тэрнээс долоон дор гэж аа. Гэхдээ чи сайн ерөнхий сайд учраас би чамаас илүүг олох гэж зовно л доо. Тийм учраас тийм бодол санаа байхгүй аа. За баярлалаа ерөнхийлөгч. За зүгээр. Өө нээрээ мартсанаас би танд нэг юм хэлэх гээд хэлж чадахгүй яваад байсан юм аа. Юу би таны тэр нисдэг тэргэн дотроос чинь нэг тийм ягаан өнгийн хавтастай нууц бичиг баримт олоод. За наа чи манай зөвлөхүүчтэй л холбоотой бичиг баримт байх. Би тэрнтэй ерөөсөө танилцаачгүй. Танилцахчгүй аа. Би харин гайхгүй яагаад ерөнхий сайдад мэдэгдэхгүй ингээд нисдэг тэргэн дотор нууц юм байж гэдэг болоо. За ерөнхий сайд 10 гадаа хүлээгээрэй. За тийм. Тэгээ ерөнхийлөгч надад нэг юм санал байна. Хоёулаа нэг сайхан ярилцж байгаа. Нэг хөөрхөн жижигхэн яадаг гэж хэлэх үү? Ерөнхий сайд. Аа. Улс эх орны маань өнөөгийн байдал хэцүү. Бид нар одоо дөнгөж шилжилтийн үеийн эдийн засгаар замнаж явна. Инфляц энэ тэр гэж хэцүү юмнууд их л байна. Гадаад дотоодын улс орнууд зээлдүүлсэн зээл мөнгө тусламжийн одоо буцаагаад эхэлж байна. Ийм үед одоо тэгээд зээл тусламжийн мөнгөөр бас нэг шинэ яам тамгын газар байгуулаад эхэлбэл яах вэ? Аягүй бол ард түмэн дургуутсан шүү. За бас Шууд ард түмэн дургуутсан нээрээ гоё. Тийм ээ, тийм ээ. За. За баяртай. За баяртай. 2 хоногийн дараа ирэхгүй бол араас нь яваад очноо. Туулаа! 2 хоног аа? Аз жаргалтай 2 хоног аа? Ард түмний нүдийг дараа! Ард түмний нүдийг! Э, ингэх гээд байсан юм аа, ингэх гээд байсан юм. Алуу, гар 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 гадаа байж. За, за Ундармаа. За чи ёстой зөвөөр ойлгоорой аа. За. Ёстой чи чиний бодож байгаа шиг юм биш шүү. Тэгээ ерөнхий сайдаа юу яасан байхгүй юу? Зүгээр нэг өөр улс гүрний нэг ерөнхий сайдыг дуудаж авчираад улс эх орныхоо гадаад валютыг нэмэгдүүлэх тал дээр нэг гэрээ хэцэл хийгээ сууж исэн байхгүй юу сая? Тийм үү. За яах вэ? Би чамаар дээрлэхүүлж чадахгүй заа юу? Ү чи юу? Чи намайг өчнөө олон өдөр дээрлэхлээ за. Би зүгээр чамтай одоо юм ярихгүй. Чи миний дүүтэй юм ярь. За би дүүгээ дуудлаа. За юу? Би чугаа Хоёулаа ер нь хэн хэн хугацаанаас өмнө огцрох асуудал яриад яах вэ хоёр? Аа байна уу? Оо Чука Ундраа эгч нь байна. Тий. Яг вэ? Ерөнхийлөгч намайг дээрлэхэд байна. Үгүй биш ээ биш Лхагва ах нь. Тий. За чи манайд хүрээд ир. Би одоо тэвчихгүй за. Ерөнхий сайдаа хоёулаа яг тайван замаар ярилцъя л да. Тэгэхүү хоёулаа. За хой бүгдээрээ дугуй ширээний ард сууж байгаа хой. Тайван замаар. За ингээд миний сэтгүүлч болсон анхны сурвалжлага нэг сэтгэл догдлоод байгаа чинь. Ингээд үзэгч та бүхэндээ би өнөөдөр гэр бүл салалтын тухай сурвалжлагаа төллүүлнэ. Тийм ээ. Гэр бүл салалтаас болж бидний жаргалант ирээдүй болсон хүүхдийн хувь заяа яаж хохирч хүүхдийн хувь заяа хаашаа эргэж байгааг би та бүхэндээ дэлгэн үзүүлэхийг хичээе. Ингээд нийслэлийн нэгэн шүүхийн гадаа нэгэн гэр бүл гэр бүл цуцлуулах шүүх хурлын гадаа хүрэлцэн ирээд байна. Оо, Энэ айлын хүүхэд гараад ирлээ. Би энэ хүүхдийг та бүхэнтэй уулзуулъя. Хүүхэд бол үнэний гэрч гэдэг билээ. За сайн байна уу миний дөө? За энэ дотор чухам яг юу болж байна тийм ээ? Энэ хэрэг явдал хэний буруутайгаас болоод энэ хэрэг явдал ер нь яаж шуухан эргэж байна гэдгийг миний дүү яг үнэн мөнөөр нь ярих уу? Ха бүгдийг нэрж болох юм уу? Болно.